Содон Чимүгэн би сая 565 мянган метр квадрат нутаг дэвсгэртэй 3 сая хүн амтай Монгол Улсын иргэн. Манай Монгол Улс дэлхийд юугаараа алдартай гэх юм бол Цэлмэг хөх тэнгэрээрээ, өргөн удан тал нутгаараа мөн нүүдэлчин соёл иргэншлээрээ алдартай. Гэтэл манай улсын хүн амынхын тал нь нийслэл Улаанбаатар хотод амьдардаг. Манай харин Улаанбаатар хот юугаараа алдартай гэх юм бол утаагаараа алдартай. Монгол Улсын засгийн газрын үсгийн утааг бууруулахын тулд 2011 оноос хойш олон үйл ажиллагааг явуулж байгаа ч гэсэндээ утааны хэмжээ нь бол буурахгүй байна. За яагаад энэ асуудлыг хөндөж авч ийнэ гэхээр манай засгийн газрын зүгээс утааны эсрэг утааг багасгах тушаалын арга хэмжээ авч ирсэн. Тухайлбал бол агаарын бохирдлыг бууруулах тухай хууль баталсан, нийт эрхүүдтэй төслийн зуух гэх хямдхан үнээр зуух тараасан. Миний бяцхан дүүнер, миний хилээдээ өрөө тээж байгаа найзууд маань, мөн өвөө эмээнэр маань утаанд хорцсоор байна. Энэ хорцож байгаа нь миний нүдэн дээр одоо тэдгэрийн ханиад хүрэх зүрхэн өвдөхтэй даралтын нэгс гэх мэтээр илэрж байгаа учраас бид одоо энэ үйл ажиллагаа санаачилж явуулж байна. За тэгэхээр бид бүхэн одоо Улаанбаатар хотын төв хэсэгт байрлах багшийн дээр ирсэн байна. Өнөөдөр 2016 оны 11 сарын 27 нэм гараг өдрийн 13 цаг өнгөрч байна. Хэдийгээр энэ бол Улаанбаатар хотын хувьд агаарын бохирдол, агаарын чанарын индекс хамгийн бага байх боломжтой үе хэдий ч гэсэндээ 465 байгааг та бүхэн миний харж байгаа самбараас харж байна. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан стандартаар бол агаарын бохирдолагч тоосон цэргийн хэмжээ 0-аас 100 байх нь хүний эрүүл мэндэд хоргүй, аюулгүй, цэвэр агаар гэж үздэг. Гэтэл одоо 465 байна. За агаар цагийн өмнө сайтаас Улаанбаатар хотод бусад хэсгүүдэд ямар байгааг харах юм бол гэр хороол буюу баян уушинд бүр 1223 болтлоо өссөн байна. За энэ үзүүлэлт бол ажлын өдрүүд болон өглөө оройдоо 2000 болтлоо өсдөг гэдгийг бол та бүхэн агаар цагийн өмнө сайтаас харж байна. Үүнээс улбалаад ямар өвчнүүд бий болдог вэ гэвэл уушигны хорт хавдар, зүрхний шигдээр, хэлсэн цуцын нарийсэл болон өдөр тутам тусч байдаг ханиад томоо өвчнүүд бол бий болж байдаг байгаа. Бид хүмүүсээс асуухад хүмүүс агаарын бохирдол ямар хортой вэ гэдээ асуухаар ер нь бол хортой гэдэг. Гэхдээ ямар яг хоорондоо үзүүлдэг вэ? Ерөөс нь ямар сөр нөлөөтэй вэ гэдгийг бол хэлж чаддаггүй. Тийм учраас бид бүхэн иргэдийн хүүхдүүдийнхаа мэдлэгийг нэмэгдүүлэхийн тулд ерөнхий болон сургуулийн сургуулийн сурагчдад эхний ээлжинд агаарын бохирдол бидний амьдралд сэдэв сургалтыг зохион байгуулж байна. Бидэрт одоо энэ жоох хүүхдүүд бас амьсгалж байгаа агаарын бохирдуулж өгнө. Тэгээ бас их биед нь хор нөлөөтэй. Тэгээд хаана явсан газар утаантай байдаг. Гадаа тоглоход утаатай. Тэгээд жоохон тоглож байгаад амьсгааддаг. Тэр нь уушгинд их муу. Тэгээд хөгшин хүмүүс ер нь бүгд муу. Агаарын бохирдол нь тэгээд бие өсөл зогсоно гэх юм уу да. Тэгээд ер нь бүгд муу хөгшрүүлнэ. Арьсанд нь одоо тэгээд утаа наалтах юм би бүгд. За тэгээ ерөн бүгдэнд нь нөлөөтэй дөө. Агаарын бохирдол гэдэг нь одоо Улаанбаатар тохиолж байгаа хамгийн муухай юм. Тэгээд би аль руу агаарын бохирдлын талаар хичээж суулаа л да. Тэгсэн агаарын бохирдлын талаар FM 2.5 гэдэг нь хүний хамрын эрхтнэр ороод тэгээд мөгөөрсөн хоолоор ороод тэгээ уушиг руу ороод тэгээд их юу яадаг зүрхний гаж нөлөө үзүүлдэг. Тэгээд хүмүүс харавдсан байлээ. Тэгээд бас дүүнрээ хамгаална. Тэгээд 2020 он гэхэд би Утаангүй Улаанбаатарт амьдрмаар байна. Тэгээд бас хүн болгон маск зүүхийг би хүсэж байна. Тэгээд айл болгон хашаанда нэг мод тарахыг би хүсэж байна. Өнөөдөр агаарын бохирдол гэдэг сэдвээр нөгөө нэг PM 2.5 гэдэг бактерийг үзсэн. Тэрнийг болохоор хамрын ус хоолойнд юу эднэр бүгдээрээ дийлдэг.
Тэгээд тэгэж явсаруугаад улаан мөгөөрсөн улаагаар дамжаад уушиг руу ордог. Уушиг руу орснороо бол уушиг нөгөө нэг вируснээс хамгаалагч эсүүд нь хэдийгээр устгах гэж үздэгч юу нь мэддэхгүй учраас устгаж чаддаггүй. Тэгээд тэрүүгээрээ болохоор яг тэр PM 2.5-аас өөрийгөө хамгаалахын тулд давхар шүлтүүртэй маск зүүж өөрөөсдийнхөө одоо ингээд Монголд байгаа одоо энэ хоосон зай талбай дээр агаар салхин сенс тавьж салхин сенсээрээ тавьсны хүчинд тогныхоо мөнгийг багасгаад айл бүр тийм тогоороо халж болохоор тийм юу тийгээд параараа гэрээд лоо цуулж болно. Тэгхэн бол агаар одоо манай улсын агаарын бохирдол багасч хүмүүс одоо бэртэж гэмтэж өвчнөд усна багаснаа.